бидний нүдэ хөргөх түүх бос өмнө оруулж байсан бичлгүүдээс өөр бөгөөд паранормал төрлийн бичлэг юм. Энд өгүүлэгдэх түүх болон дүрс бичлэгийг 100% үнэн бодит эсвэл худал гэж бидний зүгээс хэлээгүй бөгөөд хэлэгч боломжгүй юм. Энэ түүх гадны цахим орчинд тэр дундаа Испани хэлтэй орнуудын үзэгчдийн дунд маш эрчимтэй дарахж олон мянган хүнд хүрсэн бичлгүүд юм. Энэ тухай бид болсон явдлыг өгүүлэнгээ Луаны бичсэн бичлгүүдийг хөргий. Харин та дүгнэлтэд хийгээрэй. Хэрв та хит эмзэг бол энэ бичлэгийг үзэхгүй байхыг зөвлөж байна. Энэ бүхэн Йошуа Лук гэх TikTok хэрэглэгчийн аккаунтаар анх тавигдсан. Энэ аккаунтын хэрэглэгч нь Луан бөгөөд Мексикийн Мехико хотод оршин суудаг тэрээр байшингийнхаа нэг давхар жижиг дэлгүүр болгон ашиглаж дээд давхартаа хоёр хүүхдийнхээ хамт амьдардаг гэр бүл юм. Тэдний хүүг Йошуа гэдэг бөгөөд тэрээр энэ аккаунтаа хүүгийнхээ бичлэгийг оруулдаг байж. Гэвч 2019 оны 9-р сараас тэдний гэрт учир нь алдахгүй зүйлс болж эхэлсэн байна. Түүний хүү Йошуа үгүй гэртээ хүүхэд харсан эсвэл ямар нэгэн эмэгтэй хүн харсан гэдэг болсон ч тэд үүнд нэг ач холбогдол өгөөгүй юм. Гэвч эцэг их нь бас үгүй дэлгүүрт нь юм унах, хинч байхгүй байхад эд зүс байрнасах хөдөлсөн байх зэргийг анзаардаг болсон байна. Энэ үеэс Луан уцаа гарган бичлэг хийж эхэлсэн бөгөөд тэр үеэс эхлэн түүний аккаунтад ачгалтай бичлэгүүд орж эхэлсэн юм. Buenas amigos, bajé porque empezamos a escuchar ruidos y vine a dar una vuelta. Tenía miedo de que estuvieran abriendo la tienda o algo así, pero no. Vean, no hay nada. Ah, cabrón. ¿Sí vieron? No sé qué pasó, pero mejor me voy y le digo a mi esposa porque esta chingadera se movió sola. Ya me está dando cosita. Está muy raro. Сандал хөдөлтөг явдлын дараагаас Луан дэлгүүртэх хяналтын камер байрлуулсан байна. Үүнээс гадна гэртээ шашны номлогч авчирсан ч тусыг болохоос байдал бүрд ордож эхэлсэн юм. Номлогч авчраад тус болоогүйд бол зүн билэгч авчирсан нь тэрээр тэдний гэрт хоёр зүйл байна. Тэд та нарыг явуулахыг хүсч байна гэж хэлснээс өөр тус хөргөж чадаагүй. Үүний дараа тэр янз бүрийн хүмүүсээс сонссон гэрээ ариутгах гэх мэт зан үйл хийж эхэлсэн бөгөөд үүний дараагаас өнөх учир битүүлэг үзэгдлүүд улам эрчимжих болсон юм. Одоо үзүүлэх бичлэг бол шүн болсон бөгөөд тэднийг унтаж байх үед хувцсан шүүгээс нь тогших чимээ гарч ихэснээр тед сэрж Луан бичлэг хийж ихэснэ нь энэ байж. Hicimos grabar ahorita porque se está escuchando algo en el closet. Dios mío, ¿qué es eso? ¿Hay alguien ahí? ¿Quieres algo? ¿Qué es eso? ¿Qué es eso? No inventes, ¿qué es eso? ¿Qué es? Se abrió. Espérate, cálmate. ¿Hay alguien ahí? ¿Te podemos ayudar? ¿Necesitas algo? Dinos, se asomó alguien. Alúzame. Espérate, alúzame. No hay nada, mira. No sé. ¿Sabes qué? Vámonos con los niños, yo creo, mira. Aquí no hay nada. De este lado tampoco hay nada. Aquí tampoco. Vámonos con los niños, vente. Энэ өдөр тэд өөрсдийн биеэр анх удаа нүр тулсан нь энэ юм. Энэ юу гэж вэ? Зүгээр шүүгийн дотроос тогших гэдэг хэр эвгүй зүйл байх вэ? Гэтэл бүр ийм царай цохох ямар байхыг төсөөлөд үзцгээе. Эхэндээ зөвхөн юм унах, хөдлөх зэргээр илэрдэг байсан бол энэ удаа царай харагдсан нь эдгээр зүс улам хүчрэг болж байгааг илтгэж байна.
Энэ бичлэгийн дараа тэрээр одоо үзүүлэх бичлэг орсон бөгөөд энэ бичлэгийг бүр өмнө нь хийсэн байж. Тэр шөнө Луаны гэрийн хойно байх сургуулийн хашаанд удаан хугацаагаар нохоо хоцолцсон бөгөөд энэ үед Луан камера асааж цонхор сургуулийн хашаанд доторхыг бичсэн юм. Уг бичлэгийг одоо үзцгээе. Como pueden ver, son las 2:52 de la madrugada. Otra vez los perros ladri ladri. Ayer nunca me había parado, pero ahora sí me voy a asomar. A ver si puedo detectar por qué están ladri ladri. Como no hay velador, dejan a los perros ahí sueltos. Entonces, a ver qué pasa. Se ve todo muy tranquilo, la verdad. No se ve nada anormal. ¡Mija! Mija, se asomó alguien. Se está asomando alguien en la escuela. Se asomó alguien en la escuela, mija. Mira, otra vez se asomó alguien. Párate para que veas que no estoy payaseando, no es mentira. Es en serio. Mira, levántate. Levántate. Бичлэгт ямар нэгэн зүйл сургуулийн байрнаас толгоогоо цохуулгаж байна. Магадгүй энэ үеэс тэдний дэнд бүхэн ихэлсэн гэж Луан өөрөө таамагласан юм. Энэ зүйл түүнийг анзаарсан мэт огцон буцаад нуугдж байна. Магадгүй энэ тэр шөн Луаныг анзаарсан байх гэж бичлэг үтсэн ихэнх хүмүүс үзэж байна. Эдгэр бичлэгүүд орсны дараа олон мянган хүн түүний бичлэгүүдийг маш нарийн судалж ихэлсэн юм. Энэ ч үр дүнгээ өгч Луаны өөрийнх нь ч анзаараагүй зүйлсийг хүмүүс анзарч эхэлсэн байна. Энэ бичлэгт тэд шүн дунд доод давхртаа буюу дэлгүүртэ чимээ сонсож эхэлсэн бөгөөд доош бууж энэ бичлэгийг бичсэн байна. Mientras mira todo lo que se cayó, se cayeron cosas, mija. ¿Te prendiste tu cámara? Sí, ya me estoy grabando. Deja grabo acá de este lado donde se cayó el refresco, juguete, el control. A ver, dame chancita para yo grabar. Si quieres, graba ahí donde se ve, donde está oscuro, allá donde están las papas. Deja, prendo la luz. Bueno, está bien. Voltea para allá. Es que está muy oscuro. ¿Y luego qué tal si veo algo? Ay, aquí estoy yo, me dices, tranquila. Ay, no. Mejor tú graba de este lado. Y yo me voy y grabo de este otro, donde está la cuna. Bueno, a ver, cámbiate. Тэд тэр шөнөө сая бидний адил юу ч анзаараагүй бөгөөд энэ бичлэгээ оруулсан байна. Гэвч хожим энэ бичлэг дээр юу илрүүлсэн одоо үзцгээе. Ганц энэ бичлэгч биш, өмнө бичигдсэн анзаараагүй үлдсэн зүйлсийг үзцгээе. ¿Qué pasó, hijo? ¿Quién está ahí? ¿Dónde, hijo? ¿Ahí? ¿Ahí dónde? ¿Quién está? ¿El niño? ¿El niño?
¿La señora? No, sí. ¿Ahí? Энэ бичлэгийн үед хүү тэр зүг рүү зааж айж байсан бөгөөд түүний ихчин хэлснээр дүүн тэр болонд нэгэн нүдгүй эмэгтэй түүн рүү харж инээж байгааг харсан гэж. Энэ бүгдийн дараа түүний гэрийнхэн хамаатных руугаа явж Луан ганцаараа гэртээ үлдсэн байна. Ганцаараа байхдаа юу бичснийг одоо үздэцгээе. Amigos, estoy en el baño. Me está tocando la puerta. Me siento muy nervioso, no sé qué hacer. A tocar a otra vez. Mira. Esa tira del florero. Se ve una sombra. Mira, se está moviendo esto. Pero no hay nada aquí. No hay nada aquí. De este lado. Se ve una sombra, se ve una sombra. No sé qué hacer, amigos. Estoy un poco nervioso. Estoy un poco nervioso. Se vio algo en la tienda. Venga, vamos a ver. Vamos a la tienda. Vamos a la tienda. Vamos a. Venga. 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 Sí. Pon unas cajas de refresco. Unas rejas se caían. Miren, se oye algo al enfrente, oigo un susurro. Эхлээд өрөөний цаад болон нэг дүрс харагдаж байна. Дараа нь Луан өөр зүгт эргээд буцаад тийшээ харахад бөөдн дээр өөр нэг дүрс гарч ирсэн байна. Тухайн үед Луан эдгээр дүрсийг анзаараагүй бөгөөд хожим бичлэгийн үзэгтээ анзаарсан байна. Энэ бичлэгийн дараа түүний дагагчид болон энэ бичлэгийг үзсэн хүмүүс түүнийг хурдхан нүүхийг санал болгож, зарим нэгэн түүнд таньдаг мэддэг номлогч болон зүүн бэлгтэн гих мэт хүн санал болгож ирсэн байна. Эдгээр зүйлсийг Луан болон түүний эхнэр ихэвчлэн камер дээрээс олж харддаг бөгөөд хүүхдүүд нь л амдар харддаг байна. Нэг хэсэгийн бүгдийн дараа тэдний аккаунт шинэ бичлэг ороогүй бөгөөд
Хүмүүс тэдний талар таамаг дэвшүүлж эхэлж байлаа. Гэвч саяхан тэрээр шинэ бичлэг оруулсан нь тэрээр нэгэн дагагчийнхаа зөвлөсөн номлогчтой уулзаж гэрээ ариутгуулах зан үйл хийсэн байна. Тэр номлогч ийм зүйлстэй тэмцээд сурсан туршлагатай нэгэн байсан бөгөөд түүнд энэ бүгд түүний гэрт биш, Луаныг өөрийг нь дагаж байгаа гэсэн байна. Энэ Луаны удмын хараал бөгөөд түүнийг ээж аваасаа энэ талаар асуухыг зөвлөсөн. Луан ч эцэг эхээсээ асуухад тэд олон жилийн өмнө Луаныг баг байхаас ийм зүйл болдог байсан гэжээ. Сүүлдээ бүр тоохоо байсан. Гэвч хожим Луаныг том болох үед энэ бүхэн намжиж тэд ч энэ талаар ярихгүй байхыг илүүд үзэж хожим мартаж эхэлсэн гэж. Номлогчийн хэлснээр энэ дараа дараагийн үедээ хүртэл удамшаад явна гэсэн байна. Тэгэхээр энэ бүхэн хараалаас болсон гэж юу? Эсвэл энэ бүхэн өөр шалтгаантай юу? Энэ бичлэгийн дараа нэгэн бичлэг орсныг одоо үзүүлцгээе. Amigos, comencé a grabar porque ahorita que regresé del baño mi esposa dice que se oye como si estuvieran caminando en el techo. No he escuchado ya hasta ahorita nada. Dejen tratar de prender la luz. Vamos a ver si ahorita escuchamos algo. Uy, quise escuchar algo. Quise escuchar. Uy. Sí. Uy, se oye. Se escucha en el techo, sí. Sí, se escucha en el techo. Yo clarito quise escuchar aquí al ladito de la cama, pero no. Eso es en el techo. Y se oyó un ruido así como un crujido. Se escucha raro. Uy. No, ¿de qué lado será? Ya. De acá. Se escucha como en la pared también, como en la pared. Déjame sumo rápido. Otra vez. Espérame. No hay nada. No se ve nada, absolutamente nada. No hay nada en el techo. No hay nada en el techo. Entonces, ¿qué va a hacer? No hay nada en el techo. Te digo, ya tenía rato desde que tú te bajaste. Se escucha como si estuviera crujiendo algo. Lo que cruje también el espejo, como si le estuvieran pegando. ¿Escuchaste eso? Voy más despacito. Sí, se escucha. Creo que yo te quedaré amarrado porque los perros no van. No están ladrando. No. Escuche. Que le he estado preguntando. Ay, un susurro. No. Escuche. Толиний тусгалд Луаноос өөрхийн нэгэн харагдчих байна. Луан энэ зүйлсийг тухайн үед анзаараагүй. Энэ бичлэгийг хэдэн хоногийн дараа оруулсан бөгөөд магадгүй өмнөх бичлэгийн үеэр бичсэн байж болох юм. Одоо үздцгээе. Cómo se empezó a grabar? Porque los perros están muy alterados, escuchan. Y aparte se escucha ruido en el techo aquí alrededor. En el closet también se escucha ruido, no quiero despertar a mi esposa. Oigan, escucharon. Déjenme prender la luz. Se escuchan a los perros. Están alterados. ¿Escucharon? Ese ruido es del techo. No sé qué esté pasando, pero sí me siento nervioso. Vamos a ver. Méndez, se abrió la puerta como la última vez. Déjenme calmo. No hay nada. Se abrió la de abajo. Vamos a ver. No sé por qué los perros están tan alterados. Sí, abajo de la cama se escuchó algo. Se escuchó ruido, amigos, aquí abajo de la cama. Pero no hay nada. Están escuchando ruidos. ¿Cómo están los perros?
repente se escuchan ruido aquí en todo alrededor. No sé qué está pasando. No sé, hoy. ¿Escuchaste? Sí, se oye que el golpe. Como si alguien estuviera caminando ahí arriba. Sí. ¿Oye, la ventana? Sí, la ventana, la ventana, la ventana, la ventana. De este lado también se escucha. Aquí abajo, mira. Se escuchó abajo. Déjame asomo, pero no hay nada. Se escucha aquí como un crujido. No se detecta bien cómo es. Uy, otra vez. Es en esta zona. Yo no sé qué está pasando. Uy, los perros. Uy. Los perros. Луан энэ бичлэгийнхээ үеэр хөшгөний цаанаас цохох царайг анзаараагүй бөгөөд тэр зөвхөн чимэл сонсож байсан байна. Луан энэ царайг өмнөх бичлэгт байсан энэ дүрстэй ижил байгааг анзаарсан юм. Тэд чухам юу болохыг нь мэдэхгүй бөгөөд цаашдаа түүний гэр бүлд юу тохиолдож болохыг нь төсөөлөхгүй байна. Бид өмнө дурдсанчлан эдгээр бичлгүүдийн бодит үнэнг мэдхгүй бөгөөд та бүгдийн адил таамаглал дэвшүүлцгээж байна. Хэрэг магадгүй энэ бичлгүүд хуурамч бичлгүүд байлаач маш олон хүнийг айлгаж чадсан бөгөөд маш чанартай хийгдсэн гэдэгтээ санал нэгдэн гэж бодож байна. Учир нь мэрэгжлийн хүмүүс аим шин кино хийгээд ч ийм үр дүнд хүрэх нь ховор байдаг билээ.